За, дараах өгөгдсөн илэрхийллийн бол утгыг олох юм байна. За, тэгэхээр 3-ны 1 дээр нэмэх нь 33-ны 2 нэмэх нь 3333-ны 4 байна. За, эндээс ижил хуваарь өгдөг юм. За, энд 11 хуваарь өгчвөл, за, эхний хоёр нэмэгдэхүүнийг нэмчихье. 11 31 33-ны 11 болно. Энэ дээр нэмэх нь 33-ны 2 гэсэн үг. Тэгээд нэмэх нь 3333-ын 4 болно. За, эхний хоёр нэмэгдэхүүнд нэг нэмчихвэл 33-ны 13. За, энэ дээр нэмэх нь энэ болно. За, энд ижил хуваарих юм бол 101 хуваарийг өгнө. За, тэгэхээр 10 хүртвэрт бол 1313, за, хуваарьт бол 3333, за, энэ дээр нэмэх нь 3333-ны 4 болно. За, энэ дээр нэмчих юм бол 1317-г хуваах нь 3333 буюу, за, энэ хоёр маань хоёулаа хоёр юу гуравт хуваагддаг тоо байна. За, тэгэхээр 3-т хуваагаад очвол, за, 1111 хуваарьт, за, хүртвэрт болохоор 4 3 9 буюу 439. Би хариу байжээ.